хөтлөхөд бэлэн болсон энэ жилийн хаврын тариалтын талаар хүнзэд айж хүн сайд бурмаагаас манай сэтгүүлч тодруулга авсан байна. Зочны цаг эхэлж байна. Хөтөлбөр зочны ярилцлагын цагаар үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Тэгэхээр өнөөдөр бид хаврын тариалтын талаар мэдээллийг өгөөч гэж за хүнсүдэй айж хүн сайд бурмааг урьж оролцуулж байна. Орой мэндүргэ. Орой мэндүргэ. Тэгэхээр хаврын тариалт өнөө маргашгүй эхлэж байгаа үед тантай уулзч байна. Тэгэхээр ер нь Монгол улс хаврын тариалтаа эхлэхэд бэлэн үү? За хаврын тариалтанд хэрэглэх үр тариа бас хэр хангалттай байгаав? Тариаланчдын зүгээс л бас хэдэн асуудлыг хөндөөдсөн шүү дээ, тийм ээ. За хаврын тариалтынхаа өмнө тариаланчдын улсын зөвлөгөөнийг Дархангуул аймагт хэлээ. Нийт 12 аймагаас 700-аад тариаланчид за мөн аж ахуйн нэгжийн төлөөлөл ирж оролцлоо. За энэ тариаланчдын зөвлөгөөн дээрээ энэ жилийн цагаан байдал ямар байх вэ? За ямар технологи мөрдөж ажиллах вэ? За мөн одоо шинэ тариалангийн тухай хуулийн дээр ямар одоо боломж байна? За мөн доктортай газар тариалан хөтөлбөр засгийн газараас баталсан түүний хөтөлбөрийн тухай мөн одоо олгогдож байгаа хөнгөлөлттэй зээл гэдэг ингээд олон талын асуудлуудыг ярьсан байгаа. За мөн манай эрдэмтдийн гаргасан бүтээлүүд байгаа. Хөрсөө сайжруулах, за мөн элитүр ялангуяа энэ ганд цэсэртэй, өдингийн ганд одоо цэсэртэй гэдгээ харуулж чадсан дархан 144-өөс эхлээд за мөн одоо цавуулга сайтай хатуу үрийн будаа цовц сондор гэдэг манай эрдэмтдийн бий болгосон энэ бүтээлүүдээс бас танилцуулж байгаа. За мөн одоо техникүүд байна. Хөрсөндөө ээлтэй сүлийн үеийн тоног төхөөрөмжүүдийг олноор оруулж ирж байгаа чухал нэгжүүд бол энэ техникүүдэд танилцуулсан байгаа. За хувь хүмүүсийн бас хийж бүтээсэн тоног төхөөрөмжүүд бүтээлүүд бас энэ үзэсгэлэн болж гарсан. Тэгээд энэ үеэр бол бас харилцан мэдээлэл авах, хамтарч яаж ажиллах вэ, ямар технологи мөрдөж ажиллах вэ гэдэг олон талын ярьсан зөвлөсөн маш үр бүтээлтэй сайхан зөвлөгөө боллоо. Тариалт эхлэхэд хэр бэлэн байна гэж энэ тариаланчдын зүгээс ямар асуудлыг хэлж байна вэ? Зээл бас эхний хэлж 25 тэрбум төгрөг олохоор байна, тийм үү? За тариаланд зориулаад бол үрийн улаан буудаа дутагдaltaй байсан. Тэгээ энэ асуудлыг бол их хурл засгийн газраар мөн их хурлаар оруулаад бас нөт гайдаас чөлөөсөн. Үрийн будаа оруулж ирэх гэсэн аж ахуйн нэгжүүдэд бол зөвшөөрлийг өгсөн. Эхнээсээ одоо өнөөдрөөс эхлээд орж ирж байгаа. Тэгэхээр үрийн будаа онцгой байдлын хэмжээтэйгээр үрийн будааг авах. За үрийн будаагаа хариуцлага цэвэрлэх бэлд хаврын тариалтанд бэлдэхэд энэ хуурт ажлууд бол тогтмол хуурийнхаа дагуу ингээд хийгдээд бэлтгэдэг явж байгаа. За мөн энэ жил бид нөр тусгайлан хөрсөө бордохтон зориулаад нэг хөнгөлттэй нөхцлөөр бордоо оруулж ирж байна. За улсын төсөв болон мөнгө төвөр хэцүү байгаа. Гэтэ гадаад их үсвэр ярьс санхүүгийн их үсвэрийн олж за энд бол 7.9 мянган тонн бордоог 40% хөнгөлттэйгээр олгож эхэлж байна. За судалгаа байтгал та бордоо хэрэгцээт бордооны 1.7%-ийг л одоо бордож байна. Тэгэхээр нийт талбай бол бараг л бордоо хэрэглэхгүй байна гэсэн үг. Тэгэхээр бордоо дутагдсанаас болж хөрсний илгэдэлд орох за ер нь дийлэнхэнд устай илгэдэл орсон гэсэн судалгаа гарсан байна. За 2014 оны ургацсаар тухайн үед бол цаг агаар тааламжтай хурраа ихтэй байсан ч гэсэн цавуулгын чанар бол бас доогуур байсан ийм асуудал байгаа. Тэрний цаана бол хөрсний чанар уу энэ бордооны асуудал гарч ирсэн. Тийм учраас бид нар энэ жилээс бол бордоог нэг хөнгөлттэй үнээр одоо тариаланчтай нийлүүлж гээ. Тэгээд энэ бордоо эхнээсээ аваад бас тариалан хэрэгслэх дэмжих сангаасаа урчилгаа тодорхой хувийн нөгөөд ингээд авч байгаа. За мөн тоног төхөөрөмжийн тал дээр нь бас техникийн шинжилгээ нэлийн сайн хийгдсэн байгаа. Ялангуяа 2015 онд элдэн шүүлэхгүй технологи уу хөрсөндөө нэг ээлтэй тэр өндөр үнэтэй тоног төхөөрөмжийг авахтан зориулаад 7 орчим тэрүүн төхөөрөмжийн хөнгөлттэй зээлийг олгосон. За мөн одоо өндөр хүчин чадалтай трактор комбайныг бас нийлүүлсэн байгаа. За жижиг оврын тракторыг бол хадлан гавьтгтэн зориулаад малчтад олноор сөнгөлтийн нөхцлөөр олгосон гэдэг
ийм тоног төхөөрөмж техникийн шинжилгээг бол 2015-16 оны тариалтанд бол ихээхэн нийлүүлж дэмжиж байна. Эмчлэх ургацаараа гурилан хэрэгцээг ер нь хэдэн хувийн хангах төлөвтэй байгаа гурил импортлох асуудал байна. За энэ жил бол бид нэр 300 орчим мянган гаад өрнш чанартай өрнш хийгдсэн тэндээ бол Улаанбаатар тарина гэсэн юм төлөвлөгөөний дагуу явчихын. За энэ дээрээ бол цагаан гарах нөхцөл байдал тааруулсан технологи мөрдөн үрийн сонголт хийгээд ингээ технологи цаг хугацаанда тариалт хийх юм бол бас энэ жилийн цагаан гарын бэрхшээлийг даван туулах байх. Тэгээд ургацаа хангалттай түвшинд авч чадна уу гэж харж байгаа. Ариу дотоодынхаа хэрэгцээ хангах хэмжээний Улаанбаатар ураач ахын бол гаднаас импортлох шаардлага байхгүй. 2015 онд бол гангийн нөхцөл байдал бол их олон хоногор үргэлжилсэн. Ялангуяа энэ дархан сэлэнгийн төвийн нутгуудаар их олон хоног үргэлжилсэн. Айхам халуун болтны улмаас л ургацалдсан. Тийм учраас энэ дотоодын Улаанбаатарын буюу гурилын хэрэгцээг хангах үүднээс бол хүнсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжийн дагуу гаргасан шийдвэрийн дагуу Улаанбаатар импортлж оруулж ирж байгаа. За мөн тодорхой түвшинд нь бас гурил оруулж ирдэг. Энэ өөрөө гурилыг импортлж оруулж ирдэг. Энэ өөрөө бас гурилын үнийг хэтэрхий өргөдөхгүй байх үүднээс зөвцүүлтэй байдаг. Тэгэхээр энэ гурилын импортын зөвшөөрөл авсан за мөн одоо Улаанбаатарын Таарын Улаанбаатарын зөвшөөрөл авсан компаниуд бол оруулж ирээд үйл ажиллагаа хэвээ явагдаж байна. За баярлалаа танд хэрэгтэй. За баярлалаа.